За боловсруулалтын хуулийг яаралтай хэдүүлээ хэрэгжүүлээд энэ 9 сарын 1-ээс ашиглаад хэрэглээд явах нь зөвлөлтөө. Бид нарт одоо боловсруулалтын тал дээр маш их олон өөрчлөлтүүд энэ хуулинд ороо явж байгаа. Нэг ялангуяа одоо тэгш боломжийн асуудлууд бол бид бүхний хувьд бол зайлшгүй хурдтайгаар шийдэж Монголын ирээдүйд бас тэр тэгш боломжийг олохын төлөө бид зорих нь зүүн хэрэгээ. Мэдээж энэ хуулин дээр бас одоо гацаа үсгэж байгаа. За Монгол улсын одоо боловсруулалтын одоо үндсэн одоо гадаад хэлвэл англи хэлээ гэж зааж оруулъя гэдэг энэ санал дээр зөрөлдөд байна л дээ. Энэ саналыг унах тэр санал гарахтай хар хэрцгний бодлого гэдэг үгийг ашигласан. Уг нь Монгол улсын улсын хурал гадаад бодлого эцсийн байдлаар тодорхойж томьёолоод түүнийн төлөөлөх хэрэгтэй хүмүүс нь ашигладаг болохоос үндэсний аюулгүй байдлын зөвлөл улсын хурлд энэ асуудлыг тулгадаг ийм хууль бод дүрэн бас байхгүй хаа. Байхгүй байх гэж бодож байгаа энэ үндсэн хуулиараа тэгээ заацсан баг. Үнэхээр хар хайрцагны бодлого байгаа бол их хурл дээр нээлттэй байх юм хаалттай явах нь тэр ярил л та. Тэг юу нь болохгүй болоод өнөөдөр нэг заалтны төлөө хар хайрцагны бодлого гэдэг ийм нэр томьёол оруулж ирээд ингээд асуудалд хандаад байгаа нь л сонирхол татаад байна. Хин тэр бодлогыг мэдээд байгаа. Хин тэрийг яагаад тулгаад байгаа юм? Тэрийг бид нар бас мэднээр биш. Ер нь Монгол улс гадаад хэлийг англи хэлийг сурах тэр боломжуудыг хөдөө орон нутагт хідэн багш нар маань курсээр хурж ирээл сураад инхтер нэг корпусаар сайн дурынхан очиод заагаад тэг өнөөдөр Монголын хөөс залуучууд маань англи хэлэнд бид нараас 10-20 дахин илүү хаанч явсан нэг замаа зөв заалгаад хоолоолоод идэх хэмжээнд сурцсан шүү дээ. Энийг л бид нар улам гүнзгийрүүлж дэлхийн хүүхдүүд болохын төлөө энэ заалтыг өнөөдөр оруулж ирсэн байхаа гэж бодож байгаа. Бид яагаад заавал гоцрогдох ёстой юм бэ? Бид дэлхийн хэмжээнд бүх юмыг сурах шаардлагатай шүү дээ. Тэрийг бид нар боломжийн олгож өгөх нь өнөөдөр улсын хурл мөн шүү дээ. Хөтөлбөрт оруулах нь нэг хэрэг ээ. Хөтөлбөрт оруулах нэг хэрэг. Хуулиндаа заагаад өгөх юм бол илүү хүчтэй болно. Илүү их тэмүүлэлтэй болно. Энэ хууль үнэхээр сайн хууль болж гарнаа. Тийм учраас яаралтай энэ хуулиа оруулж ирсэн тэр хувилбараар нь батлах нь зөвөө. Англи хэлээр оруулах нь зөв гэж бодож байна.